Хасхгуулын түүхэн ялалтын 80 жилийн энэ үе тохино. Ойн хүрээнд Монгол Орсын уран мэтээлчид хамтран баримтат кино цуврал нэвтрүүлэг хийхээр боллоо. Хоёр орны уран мэтээлчид өнөөдөр уулзаж түүхэн бүтээлийнхээ талаар санал солилцлоо. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Орсын холбооны улсын батлан хамгаалах яамны дэргэдэх зэвсэг түвшний Звездста телевизтэй хамтран халахгуулын түүхэн ялалтыг харуулах дөрвөн ангид баримтат кино телевизийн дөрвөн цуврал нэвтрүүлэг хийхээр ажилд орлоо. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз халахгуулын түүхэн ой бүр дээр кино нэвтрүүлэг хийдэг байсан. Харин энэ удаад Орсын холбооны улстай хамтарч байгаа анхны тохиолдол гэдгээрээ онцлог юм. Телевизийн одоо техникийн шаар одоо техникийн өөрөө сайжирсан. Технологийн өөр өндөр болсон учраас би одоо энэ баримт кинод бол их сайхан баримт кинод болчих болоо гэж ингэж бодож байна. Өнгөрсөн сарын 23-нд хамтарсан уран бүтээл төрөх хоёр талын ажлын хэсэг видео зөвлөгөөнд зохион байгуулж анх хоорондоо танилцсаж байсан. Харин өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн байранд дуулзаж ажлын төлөвлөгөөгөө гаргалаа. Баримтат кинонд 1939 оны хүнд хэцүү амьдралын ерөнхий төр зураг, Монгол улс болон Манжуга улсын хилийн болон улс төрийн эдрээт нөхцөл байдал, зөвлөлт холбоот улс Монгол Япон улсын цэргийн мөргөлдөөн болон хувирсан цаг үеийг харуулах юм байна. Түүнчлэн халахын голын тулалдаанд чухал үүрэг гүйцэтгэсэн үйл явдлуудыг үзэгчдэд хүргэнэ гэж байлаа. Манай хоёр орны ард түмний түүхэн томоохон байр суурь эзлэх 80 жилийн өмнөх халах голын дайныг өнөөдрийн Монгол орны амьдралтай холбож үзүүлэх гэж байгаагаараа баримт кино маань онцлог болно. Энэ бүтээлийг дайн, хүний хог тавилан, үхэл амьдрал гэх мэт хэлхээсээр баримтат болон уран сайхны аргаар илэрхийлж байгаа нь маш том кино төсөл гэж ойлгох хэрэгтэй. Халахгуулын нутгаар бид 2600 гаруй километр замыг туулж, кино нэвтрүүлгийнхээ зургийг авч түүхэн ойн жилдээ бэлэн болгож үзэгчдэд хүргэх юм. Тус бүтээлд улс орнуудын тухайн үеийн геополитик, улс төр, тактик, цэргийн хүчин чадал, батлан хамгаалах салбарын удирдгчид болон тэдний эр зориг, шийдвэрүүдийг онцолно. Ил баримтат бүтээлийн эхлэлд бүс нутаг, дараа нь улс орон, айрам, командлагч нарын талаар өгүүлэх бөгөөд удаах хэсэгт энгийн иргэд болон дурдтахал гарах юм байна.